За татвар нэмк асуудал өмнөх одоо 2016 оны төсвийн татдахлын хүрээнд бол яргэжсэн асуудал болдг шүүне. Гэхдээ тэр яргэжсэн асуудал бол нийтиг хамарсан юм татврын асуудал бол огт байгаагүй. Зөвхөн одоо тодорхой хэмжээнд илүү одоо орлого олж байгаа энэ хэсгээс татвар авьял гэдэг юм асуудал байсан. А тэгээ тэрийг бол их хурл дээр Манай намын бүлгийн гишүүд ярьжгаад ер нь бол энэ татварын асуудлыг бол хойшлуулаа энэ асуудлыг бол ярихгүй гэсэн байдлаар бол хойшлуулсан байж байгаа. Аа манай намын мөрийн хөтөлбөр ч ихсэн байгаа. Шинэ төрлийн татвар бол юу болохгүй? Аа тэгвэл татварын одоо шатлварыг юу болгоно аа гэж. Доод болон дунд ордог олж байгаа иргэдээсээ бол татвар авах шаардлага байхгүй. Тийм бизнес ашиг нэгжээсээ шат татвар авах шаардлага байхгүй. Аа өндөр хэмжээний орлого олж байгаа өмнөсөөс бол татвар авах нь бол энэ бол дэлхийн нийтийн шишгэл байдаг юм асуудал. Тэгэхээр өнөөдрийн хувьд бол яагаад бид нэр татвартай холбоотой ямарч асуудал орж ирээгүйхээр эдийн засгийн нөхцөл байдал ч юм уньхээр хүндэрсэн. Маш хүнд болцсон байж байгаа. Тэм учраас татвартай холбоотой асуудлуудыг эдийн засгаас зэргээд иргэдийнхээ орлогыг жоохон нэмэгдсэний дараагаар авах ёстой гэж үзээд засгийн газрын зүгээс үн татвартай холбоотой ямарч асуудлыг бол хөндөж тавиаг байгаа гэдгийг одоо бас танд хэлье. За татврын буцааж гэж өгнөө гэж Бид нар бол тэрийг өөр авахгүй гэж байгаа маа. Таны яриад байгаа бодлогоч нь бол аж ахуй нэгжийн орлогын альбан татврыг 10%-аар тооцч авчаад тгээ буцаагаад авсан татврынхаа 90% -ыг өгөх асуудлыг та яриад байгаа байхгүй юу? Аа манай засгийн газрын хувьд бол ерөөсөө тэр 10%-аар нь авах байл чинь. 90% нь буцааж өгнө гэж бас нэг бахан цаас данс тооцооны асуудал ярьж яхаар ерөөсөө шууд зүгээр л 1% л авчих гэж байгаа. 1%. Энэ нь илүү одоо бизнес эрхлэгчтэй илүү үр дүнтэй байх гэж ингэж тооцсооч нэг талдаа мөнгөний татвар хэлбэрээр авчаад тэгээд төр одоо бас аัยгаал магадгүй тодорхой хугацаанд анс тооцоонд байлгаж ашиглажгаад буцааж өгөх өхөн дээр үүдх байх хэв ч юм уу аль эсвэл тэрийг огт авахгүйгээр бизнес эрхлэгчд нь өөрсднөө үлдээгээд зөвхөн нэг хувь авах хэв ч юм уу гэдэг энэ сонголт байсан юм л тэм учраас яах вэ гэхээр ерөөсөө нэг хувь л авъя тэр 10 хувиар нь авчгаад буцааж өгдөг асуудлыг бол дэмий юм байна гэж ингэж үзсэн юм байна. А эрдэнэт төлөвлөлт Эрдэнэт Эрдэнтедтэй холбоотой асуудлын хувьд бол өчигдөр засгийн газрын хурлаанаар ажлын хэсгийнхаа дүгнэлтийг хэлэлцээд Эрдэнтедтэй холбоотой асуудлыг нууц үйснийг ил болгоцсон байж байгаа. Ил болгоц. Одоо тэгэхээр тэр Эрдэнтедтэй холбоотой шийдвэр гаргасан уу судчихсан бас энэ дээр тайлбар аяах ба Эрдэнтений хувьд бол төлөөлөл удирдлах зөвлөл болоод компаний засаглалын удирдлагын хэмжээнд төр одоо 51%-ийн хувийнхаа эрх мэдлийг хэрэгжүүлэх энэ бодлогыг нь бол бүрдүүлнэ гэж. Аа дээр нэгдүгürt хоёрдугарт бас Эрдэнтедтэй холбоотой тухайн үеийн одоо сангийн сайдын гаргасан нэгэн одоо хууль бус юм олон шийдвэрүүд байгаа. Энэ бүх шийдвэрүүдийг бол хүчингү болгож байгаа. Ингэснээр яг хөөхөр төр өөрийнхөө эрх мэдлийн одоо 51%-ийнхээ эрх мэдлийг бол хэрэгжүүлээд явах энэ боломжийг бол бүрдүүлнэ гэж ингэж таачиж байна.